Улсуудын зээлийг 6 сая төгрөг хүртэлх мөнгөн дүнг тэглэх улсын хурлын тогтоолын төсөл гарч, салхитын мөнгөний ордыг төшөглөж бонд гарах ажлыг хийж хэрэгжүүлэхээр болсон. Тэгвэл яг өнөөдрийн байдлаар эрдэнэс бонд бэлэн болж, арилжааны банкудад арилжаалах ажил хүлээгдэж байна. За эдийн засгийн нөхцөл байдал хүндэрч байгааг эдийн засагчид сануулсаар байгаа ч, эрх баригчид энэ төрлийн арга хэмжээгээ төдийлөн зогсоохгүй юм байна. Тэтгэврийн зээлтэй 238,000 ахмадын зээлийн хүү болон үндсэн төлбөрийн 1-р сараа сахилан тэглэсэн. Харин энэ зээл тэглэлтийг салхитын мөнгөний ордог эдийн засгийн эрхлэлтэнд оруулж хөгжлийн банк баталгаа гарган бонд арилжаах ажил үндсэндээ дуусчээ. Эрдэнэс Монгол компани, Эрдэнэс Сильвер компани Эрдэнэс бондыг гаргалаа. За мөн зээл аваагүй 194,000 ахмадад 2021 оны 5-р сард мөнгөчих 1 сая төгрөгийн ваучер бэлэн болсон байна. За энэ хүү бэлэн болсон бондыг Монгол банк арилжааны банкудад арилжаалах ажил хийгдэнэ. Цагаан сарын шиний өмнө энэ асуудлыг дуусгаж нэг тийш нь болгож байгаа одоо бас ажил. Бусад зээл нь 18% хүдээсэн, дунд нь 16-17% хүдээний зээлийг 6% хүүтэй активаа сольж гэнэ гэсэн асуудлыг бас ярьж байгаа. Банкуудын хувьд мэдээж энэ бол ашигтай шийдэл биш. Гэхдээ нийгмийн хариуцлагаа хамсарлаж тэг ашигтай буюу аль аль талдаа ашиг алдагдалгүйгээр арилжааны банкуд маань бол санал төвшүүлж байгаад бас талархаж байна. Ингээд үндсэндээ бол эрдэнэс бонд буюу энэ үнд цаас маань бол гарсаа. Одоо арилжааны банкудтай нэгдүгээрт нь бол арилжааны банкудтай хийх одоо үндсэндээ 695 тэрбум төгрөгийн ийм гэрээ хийснээр бол энэ тэтгэврийн зээл бол үндсэн 6 сая хүртэлх зээл бол тэлэгдэнэ. За үүнээс гадна тэтгэвэр огт тэтгэврийн зээл огт аваагүй 194,000 хүнд эрдэнэс бонд буюу 2021 оны 5 сарын 1-нд мөнгөжих ийм бие тэлбэрээр олох үнд цаас гарах ажил маань энэ эрдэнэс бондтой хамрагдаад явж байгаа. Салхитын мөнгөний ордын нэмэлт техник эдийн засгийн үнэлэл батлагдаж татварын орлогыг оруулаад цэвэр ашиг нь 569 тэрбум төгрөгийн орд байна гэдгийг баталсан байна. Гэхдээ энэ техник эдийн засгийн үнэлэл нь тус ордын зөвхөн 1/3-д нь хийсэн тооцоолол учраас цаашид ирэл хайгуулын нэмэгдүүлснээр нөөцийг 2-3 дахин нэмэгдүүлэх боломжтой гэж үзэж байна. Хууль шүүхтэй холбоотой асуудал олон төмний дунд нэлээд яригдсан. Одоо юу гэвэл хуучин эзэмшигч байсан GFF компани шүүхэд хандсан байна. Энийг яах вэ гэдэг зөндөө тийм асуудлууд одоо яригдчихсэн. За бид нар цогц журмын дагуу GFF компанитай уулзаж ярилцаж тэгээд өнөөдрийн байдлаар 2 сарын 18-ны өдөр энэ GFF компани энэ цахиргааны нийслэлийн цахиргааны хэргийн анхан шатны шүүхэд өгсөн байсан гомдлосоо нэхэмжлэгээсээ татгалцсан. Нийслэлийн цахиргааны хэргийн анхан шатны шүүхэд хуулийн талаасаа болон одоо ямар ч маргаангүйгээр Эрдэнэс Сильвер ресурс компани үйл ажиллагааг дэмжиж оролцоо мэдэгдэж бүх нөхцөлсөө ингээд татгалцсан бичгээ ингээд ирүүлсэн байна. Банкд бүртгэлтэй байгаа зээлийг бондоор солих ажил одоо хийгдэнэ. 6% хүүтэй 5 жилийн хугацаантай бондыг банкны баланс дээр байгаа тэтгэврийн зээлээр солино гэсэн үг юм. За Монгол банкнаас тэтгэврийн зээлийн 1-р сарын 1-ээс зогсоосон тухайн зээлийн бүтээгдэхүүнийг цаашид хязгаарлагдмал байдлаар олохоос биш урдлах шиг хавтгарч олохгүй гэсэн байр суурьтай байна. Одоо нэг бүтээгдэхүүн өөр нэг одоо зээл гэдэг бүтээгдэхүүн бонд гэдэг бүтээгдэхүүнээр солигдоход одоо хүүний зөрүү ирээдүйд учирж болох алдагдал гэдэг юм уу энэтэй холбоотой бүхэл тооцоо судалгаанууд энэ бол хамт хилцэж явж байгаа. Тэгээ энэ асуудлаар бол одоо ингээд ерөөхдөө шийдэлт бол хүрч байна. Тэгэхээр Эрдэнэс Монгол компаниас гарах 6% хүүтэй бонд 5 жилийн хугацаатай бонд эгэ банкны одоо баланс дээр тэтгэврийн зээл хэлбэрээр гарцсан энэ бүтээгдэхүүнд хооронд нь солигдоход олон улсын бүртгэлийнхээ талаас нь бол ямар хэмжээний бичлэлтүүд хийгдэх вэ? Ашиг алдагдлын зөрүү гарах бол энэ яаж явах вэ? Мөн Монгол банкны зохистой харьцааны шалгуур үзүүлэлтээр гарч байгаа бас тодорхой хязгаарлалтууд байдаг. Энэ хязгаарлалтуудтай яаж энийг нийцүүлэх вэ гэдэг дээр нь бол сая бол нэлээ ярилцаж бол нийцтэй байдлаар шийдлээ олсон. Стратегийн ордуудыг эзэмшиж 100% төрийн өмчт үйл ажиллагааг явуулан баялгаас олох орлогыг иргэдэд хуваарлах ажлуудыг хийгчээг үүрэг бүхий Эрдэнэс Монгол компани, Эрдэнэс Сильвер компани ихэв салхитын мөнгөний ордоос ирээдүйд олох орлогоо урьдчилан бонд хэлбэрээр арилжиж, зам зээл авахгүй ахмадуудад 1 сая төгрөгийн ваучерыг тарааж эхлэх нь. Төсвийн орлого тасарч тодотгол хийх зайлшгүй нөхцөл байдал үүсээд байна. Гэдэл улсын хурлын дарга сонгуульд зориулан баталсан төсвөө тодотгох сонирхолгүй байгаагаа илэрхийлсэн юм. Тэгвэл сонгуулаа бодож улсаа хорлох учиргүйг эдийн засагчид дахин сануулсныг хүргэж байна.
Хятад дэгдсэн коронавирусын тархалтай холбоотойгоор манай улс хэлээ.